Hi guys, өнөөдөр бичлэгээр хэдүүлээ Creeper-ийн толгой өмсөх байгаа. Minecraft Creeper. Яг энэ салчихлаа. Би салаад байна. Ийм байдлаар. Энэ өмсгөж байгаа юм. Guys. Тэгэхээр чинь Creeper болцсон бэ. Гэт энэ газар байна. Би өмсгөж байгаа юм нэ. Сайн юм харагдахгүй юм. Ийм юу юм бэ? Ийм гоё юм бэ. Дахиад би та нарт өмсөж үзүүлье. Хардаг юм. Ийм юм байд юм бэ, guys. Яг би хаанаас авснаа та нарт хэлбэргүй. Яг бол гэрээ бисчээсэн. Гэрээ бис дэлгүүрээс авсан. Гэхдээ жоохон үнэтэй зарагдаж билээ. Тийм болохоор нэг авч өмсөж сонирхоорой гэж хүсье. За, ингээд өнөөдөр бичлэг ингээд дуслаа. Bye.